гаргах хэрэгшүүлээ. 2020 оны 5 сарын 7-ны өдөр бас батлсан Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын 38 дугаар зүйлийн 38-ын 2 дахь хэсгийн ерөнхийлөгч үндсэн хуулийн 33 дугаар зүйл заасан үндсэн бүрэн эрхийнхээ хүрээнд хууль санаачилна гэсэн хэсэгт Монгол Улсын ерөнхийлөгч 2020 оны 5 сарын 6-ны өдөр хэсэгчлэн хориг тавьсныг Улсын Их Хурл 2020 оны 8 сарын 20-ны өдрийн хуралдаанаар хэлцэж ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авахар шийдвэрлэв. Ийм учраас Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88 дугаар зүйлийн 88-ын 8, 88-ын 9 дахь хэсэг заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хороо Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр үндсэн хуулийн 26 дугаар зүйлийн 1 дахь хэсгийг ерөнхийлөгч Улсын Их Хурлын гишүүн засгийн газар хууль санаачлах эрх хэдлэх бөгөөд энэхүү эрхийн хүрээ хязгаарыг хуулиар тогтооно гэж 33 дугаар зүйлийн 4 дахь хэсгийг ерөнхийлөгчд тодорхой бүрэн эрхийг зөвхөн энэ зүйл заасан хүрээнд хуулиар оруулна гэж тус тус өөрчлөлттэй холбогдуулан Монгол Улсын Их Хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 11 сарын 3-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслийн хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлэлцсэн. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 22 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн саналыг Улсын Их Хурлын гишүүн их бол гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Эрхэм гишүүдээ Монгол Улсын Их Хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцүүлэг явуулсан талаар төрийн байгуулалтын байнгын хороо санал төгөлтийг хэлсэн батлах хэрэг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.